Энэхүү Голомт банкны mentorship хөтөлбөрт хамрагдсанаар Болор үрдэн зөвлөхийнхөө зөвлөсний дагуу бизнесийн процессын зураглалаа гаргаад, борлуулалтын процессоо яг зураад, яг нэг өдрийн бүтээмжийн одоо богино хугацаанд ингээ бүтээмжийг хэмжээд, гүйцэтгэлтэйгээ холбоод үнэлж чадах юм бол энэ айгу борлуулалт өсгөдгөө гэх. Тэгээ нэг өдрийнхөө яг гүйцэтгэлийг ингээ бүтээмжийг богино цагаар ингээд хэмжээд, яг ингэж хийж үзсэн, өдөр тутмын яг ингээд дадал болгоод, за, энэ маань бол яг ингээд 2 сар яг ийм турш ингэж ажиллахад бол борлуулалтаа бид нэр 47%-аар өсгөж чадсан баха. Голомт банкнаас хэрэгжүүлдэг mentorship хөтөлбөрт 2 сарын хугацаанд амжилттай оролцож төгссөн танд баярлалаа. Ингээд таны бизнест цаашд өндрөөс өндөр амжилт хүсье. За, баярлалаа. Голомт банкны нийт хамт олондоо болон сургалтанд хамрагдсан захирлуудаа бүгдэнд нь сайн сайхан бүхний хүсэн ерөөе. Та бүхэндээ чин сэтгэлээсээ баярлалаа. За, баярлалаа. За, баярлалаа.